Төсвийн банк орны өнөөдрийн хурлаанаар Монгол улсыг 2020 онд хөгжүүлэх үндсэн чигчлэлийг хилцэх явцад дээлийн хүүг буурах асуудал хөндөгдлөө. За нэм тэргунд нийгмийн даатгалын сангийн их хүүсрээр баталгаажсан тэтгэврийн зээлийн хүү одоо байгааснаа буурал болон чиг судлах асуудал юм а зээлийн төвшин хүүгийн төвшин бууруулж одоо бүр зорилт төвшин 12%-оор оруулж байгаа ийм одоо бодлогыг уйлдулж ер нь бол бас тодорхой хэмжээний зорилт амлалтыг авч энэ дайлангаа тэтгүрэгчдийн зээлийн хүүг нэг оронтой тоо руу оруулах одоогийн төвшин бүх одоо ахматын тэтгэрийн зээлийн хүүг 12%-тай болгох энэ асуудал дээр манай одоо сангийн яам бодлогын төвшөнд яаж анхаарч байгаавэ нийгмийн даатгалын сангийн хүүсрүүдийг Арилжааны банкнынд одоо харьцангуй бага хүүтэй байршуулад тэр хүүсрөөсө гаргажгаа тэтгэврийн зээлүүдийн хүүг боолгох ийм арга хэмжээ одоо авч хэрэгжүүлж байгаа. Тэр энэ арга нь өөрөө яг зөв аргагүй л би бол иргэлдэж байна. Тэгээ зээлийн хүүг боолгох арга бол өөрөө зах зээлийн байхстаа Заавал тэтгэврийн зээлийн хүг бууруулахын тулд нийгмийн даатлын сангийн мөнгөн хөрөнгийг арилжааны банкнд хүү багтаагаар байршуулах замаар ахмадуудын зээлийн хүг 15% хүрсэн гэлээ. Гэвч гэтэл энэ аргачллын тийм ч зохимжтой босгүй дий сангийн сайд онцлсон юм. Харин зөвхөн тэтгэврийн зээлийн хүг гэлтгүй бүх зээлийн хүг бууруулахын тулд гадны банк санхүүгийн байгууллагуудыг оруулж ирэх ёстой гэдэг байр суурийг илэрхийллээ. Дэлхийн ихэнх орнуудад энэ ололцсан банк санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа шв. Тэрийг Монголд оруулах дэрмээр байна. Тэгэхэр энэ дэр сапон салбарыг либералчлах чиглэлээр л одоо бодлого боловсруулал юм байна. Банкны системээ либерачлах үгээр зээлийн хүүг бууруулах болонч харагдахгүй байгааг салбарын сайд нь онцлж байна. Ямартайч төрөөс зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох асуудлаар хэд хэдэн хуулийн төсөл өргөн баригдаад дэмжигдээгүй байна. Тэгвэл зээлийн хүүг бууруулах чиглэлд хатуу бодлого баримтлахгүй гэдгийг үндсэн чигэлийг хилцэх үед засгийн газрын төлөөлөл дахин хүндлөө.